Mine's a bomb this year, but just Жорж Уэллс зохиолч нь тэгв. Зохиолтод өмнөсөн тийм ээ. За Уэллс тэгэхээр юу гэсэн байна вэ? Statistical thinking will be one day be as necessary for efficient citizenship as the ability to read and write гэж хэлдэг. Уншиж бичиж чаддаг тай мөн адил иргэний нийгмийн хамгийн гол мэдлэг чадвар нь өөрөө статистик мэдлэг байна гэдэг. Ачаалгүй төлөв өөр юу байдаг юм бэ гэхээр зөвхөн одоо хүн амын хөгжлөөс гадна боловсролын түвшин, тэгээд одоо хүмүүс амьдарч байгаа оршин сууж байгаа тэр нөхцөлүүдний гих мэдлэл маш олон өргөн бүрээний мэдээлэлүүд байдаг. Тэгээд манай 18 оноос хойш хүн амын хэрхэн өссөн юм бэ гэдгийг хэлэх юм бол